Найз залуу маань шалгалтандаа тэнцээд л намайг хуурсан. Хөөе бүсгүй. Наанаас үсэрч болохгүй. Үсрэхээ алдаа гаргасан хүн нь тэр байхад би яагаад өөрийгөө шийтгэн гэж тэрнийг шийтгэх ёстой үсттэй. Хараа, хоёлаа явъя. А тэгээ новш сүүлрэн гинэ. Үзүүлээд өгөө л дөө. Уучлаарай. Цаг чинь эвдэрч гэж. Уучлал хэрэггүй. Төлж өг. Мэ хариулт хэрэггүй. Энэ цаг 180 мянган үнэтэй. Миний туслагтай холбогдоорой. Юу вэ чи? 100 мянга ямар Rolex биш те. Хөөе. Фатик Филипп л дээ. Патек Филипп. Яа. Яа, миний толгой яг унах нэ. Би яагаад юу ч санахгүй байгаа юм болов? Энэ бүхэнд ойрхон эмнэлэг байгаа. Явж имрээд харуулах юм уу? Тэгэхээр магадгүй санах чинь билүү? Гү гү яах юм? Зүгээр байна. Аха, би бүтэн 2 жил найз залуугаа шалгалтанд тэнцгийг хүлээсэн. Тэрнтэй хамт байр түрээсэлж идэж уух нь ч бий болгосон. Гэтэл тэр өнөөдөр шалгалтанд тэнцэнгүүтээ надаас салаад өөр эмэгтэйтэй хамт явж байна. Өрөвдөлтэй байгаа үсттэй. Намайг өрөвдөөчтэй тэхүү. Энэ жүжигэнд чинь би итгэх юм шиг байна уу? Одооноос эхлээд миний дэрэгдээс хоромч олдож болохгүй шүү. Ли захирлаа. Ингэж таарах гэж. Эхнэр миний нөгөө яриад байгаа үйлчлүүлэгч. Ли захирал эхнэрээ их хайрладаг бололтой. Сая би сонслоо. Эхнэрээ үргэлж дэргэд минь бай гэсний гэрээгээ хийчихгүй юу да. 50 саяын бараа штэ. Бодох хэрэгтэй. За юуг нь боддгийн. Эхнэрээ хайрладаг хүн зан сайтай л байж таараа. Үгүй. Тийм штэ. Миний хантай гэрээ хийгээрэй. Надад ямар сайн ханддаг гэж бүхэл сайн чанарууд манай нөхөрт бий. Ирчүүд төвдөө үзэл байхгүй юу? Өдөр болгон л надад янз бүрийн хоол хийж өгнө. Арьс арчилгааны бүтээгдэхүүн авч өгөөд нүүрэнд минь элэг хүртэл хийж өгдөг гэж. Даанч үнэхээр сайхан арьтай байсан юм а. Танд ямар бүтээгдэхүүн авч өгдгийг? Кэнсийн хөгшрөлтийн эсрэг улаан багц, арьсны эсэргэлтийг эсэргүүцэж, коллагены нийлэгжилтийг дэмжинэ. Өөрөөр хэлбэл арьсыг залуужуулна. Бүх төрлийн арьсны тохиромжтой доюун дээр шорч байгаа олдохгүй байхаа. Наатах чинь бэлэглээ. Ханиа, ли захирлаа гэрээ хийчихэл дээ. Тэгье. Эхнэрийнхээ хүнд оръё. Таны саналыг би хүлээн авлаа. Дээрээс нь 20 саяыг нэмье. 2 хоногийн дараа гэрээ хий. Баярлалаа жан захирлаа. Баяртай байна. Баяртай байна. Жан шичи. Тийм их мөнгө би яаж төлөх юм бэ? Азар ажлыг бүтээгээд өгчихлөө. Өрөө төлсөн гэд бодчихъя. Яаж ина? Сүүлэрдгэл юм байгаа биз? Яхад миний юмнуудыг гаргачихаа вэ? Хоёулаа өчигдөр салчихаа биз дээ. Чиний шалгалтыг би 2 жил хүлээсэн. Тэгэхэд чи өчигдөр тэнцсэн хариу авангуудаа надаас салаад өөр хүнтэй явж байна лээ. Энэ хугацаанд би чиний төлөө шалгалтандаа тэнцээсэй гэд байрны түрээс төлж, идэж уухыг чинь болгож, наад өмсөж байгаа хувцснуудыг чинь хүртэл бүгдийг би авч өгсөн штэ. Миний л тэнгийг уг нь тэнцчихвэл бидний ирээдүйд хэрэгтэй гэж би бодсон. Гэтэл би зүгээр чиний шат байж дуустгүй эрэгтэй хоолны тасалбар шиг Чи битгий ийм дургу хүрмээр юм яриад байгаа ч тэхүү. Хараагүй хүн гинт хардаг болчихвол тулдаг тайгаа хаях нь мэдээж үсттэй. Хүн өндөрт хүрэхийг хичээдэг. Энэ бол амьдралын зам. Миний үерхэж байгаа охин над шиг магистрийн зэрэгтэй. Чи харин бакалавраараа л байгаа. Надад тохирох уу? Хурдан над юмнууд аваад яв. энэ байрны түрээсийг би төлсөн. Явах ёстой хүн нь чи байх шүү. Чи чи битгий ингэж угаач тээ. Би хараа гэж зэрэгэ авлаа. Нэртэй компаниас ч ажлын санал ирсэн. Харин чамтай 2 жил боллоо. Энэ чиний хувьд аз. Ер нь надаас өөр хэн чамайг гэх юм? Чи хэд ч хэрэггүй. Хэнд ч. Оролдоод үзэл дээ. Чи одоо хин? Жан шичигийн найз залуу байна. Миний нэрийг утас. Кас. Ли захирлаа ямар сони юм бэ? Би саяхан танай компаниас дадлагжих зөвшөөрөл авсан шүү дээ. Та намайг сайн харж хандаж байгаарай. Тэгнэ. Би чамд сайн туслана. Баярлалаа Ли захирлаа. Байна. Нөгөө шинэ дадлагжигч хэн бэлээ? Фанчи, Фанчи, Фанчи. Тэ. Халагдсан. Эрдэмтдээ хүн даруй байдаг юм. Хүнийг ялгаж харьцах нь номтой хүний үйлдэл биш. Чам шиг хүн манай компанид тэнцэхгүй. Ли захирлаа. Надад нэг боломж олгооч. Тэгвэл шийчигийн түрээсэнд өгсөн мөнгө бас тэгээд чамд зориулсан мөнгийг тийм ээ. Ойлголоо. Шилжүүлчлээ. Шичи. Энэ байр би нүй. Тэгэхээр ингэж шийдэгдлээ. Тэр элсэн цөлд чамд сүүлийн савтаа ус өгсөн. Харин чи хотод очиод тэрэнд нэг сав ус өгнө. Энэ ялгаатай шүү. Хүний ач мэддэг юмнууд ингэдэг. Би энэ салбарт хэдэн хүнтэй ярихтал чи бүрэн дуусна. Тэцгэрлээ. Магистр гэхээр яадаг юм? Ажилгүй болохоо хүлээж байна. Зайл. Нэг л удаа зайл. Мэдсэнгүй. Үнэхээр бүх юмыг төлж найз залуудаа маш их мөнгө зарцуулсан байж намайг уучлаарай. Би тэнэг байна уу? Чамаас салж байгаа тэр залуу л ёстой тэнэг юм. Үнэн дээр тэрнийг эртхэн таньсан сайн шүү дээ. Илүү сайн залуутай учир. Таатгаруулсанд баярлалаа. Чиний цагийг би төлнө. Чамаас мөнгө авах гэж би хайж утсан юм биш ээ. Чи таалагдаж байна. 如果爱化作风，化作雨。